Жохоо айр хийх өгч. Боёг ихтэн дэвчээчтэй ба айр хийгээд өвчтөг чи. Болохоо болохгүй энэ чинь бас хэмжсэн. За хүн ирвэл оруулахгүй шүү. Тэгэл гүрийгээ суугаалаа. Хин ирдээ одоо хин ч ирэхгүй манай. Чимгээ. Өө. Хаалга нүдэд байгаа юм биш үү? Биш ээ биш. Одоо хин нүдээ. Хаалгаа! Чимгээч хаалгаа! Хин бэ? Нөгөө нэг итгэх юм би юу? Чимээ гүри гүри гүри. Гүрийгээ суухгүй шүү, босон шүү. За гүрийж байгаа мэдээд байна. Али яадаг юм бэ? Эдэг ураа, эдэг ураа, али энэ ураа юм. Монголын цагаасаар навшрахгүй шүү, юм угаахгүй шүү. Байран тавиарай. Ширээн дагуур орохгүй шүү. Хаана энэ чи одоо хаанаас хараад идэв юм? Хаанаас хараад байгаа юм бол? Тоолдын нөхөр харж шүү. Хөө. За онгойлох онгойлох. Онгойлох юм уу? Хараад байгаа юм бол онгойлох онгойлох. Ёо, яшиг яшиг тэр нодон жилийн цагаан сараар хамаг юм хураалж илээ. Чимгээс наашаа явсан гэрээ. За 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 явъя явъя явъя. Явчих явчих явчих. Амар байна уу? За цаашилсан. За сайхан. Амар байна уу? За асаагаж ирсэн. За миний босгоо. За. Цаашаа сайхан уу? За за. Идээ. Болохгүй цавлаа чи. Боён хамаг идээгээ тоолч явсан шүү дээ чи. Миний хөө Тоолч юм идээд ах чи. Миний хөө боёгоо ирэхээр Боёгоо чаргооч. За юу миний хөө. Ундаа яа. Болохгүй. Болохгүй. Боёо цаг нь бүх ундаа хар хийднээр. Миний хөө ерөөсөө боёгоо Боёгоо ирэхээр ирэхэд болохгүй. Миний хөө энэ бичээ бичээ идээд яа. Миний хөө тоолч. Бичээ бичээ тоодог юм уу? Айгуу яа. За ай за болохгүй болохгүй миний хөө. Хэмжчээ явсан миний хөө хэмжчээ явсан. Хэмжчээр явсан ба. Тэгээд ерөөсөө юм. Миний хөө боёгоо ирэхээр сайхан. За хөдөөнэ. Боёгоо хөдөөнэ. Боёо ч одоо мөд ирэхгүй хата 3 4 7. Тий тий тий. Хөдөө хөдөөн. Ундаа болохгүй. Миний хөө. Миний хөө зүгээр суугаа үлдээж. За гурлаа юу яаж. За тэгээ яасан. Цагаан сайхан сайхан шилсэн. Цагаан сайхан шилсэн үү? За алтан мөнгийг хурааж айд хонроор их оров. Хурааж байна, хурааж байна. Оо за за. Чи тэгээд одоо энэ одоо бүх байраараа нэг бүр явцсан уу? А бүгднгээр нь явсан. Үгүй чи тэр нэг 3 дугаар орцны хэнийг нөгөө хин бэ самдангийн орсон уу? Түн. Самдагийн нохоо мартсан байж. Самдагийн нохоо. Энэ хөгжилтэй хөө шүү аа. Хөгжилтэй байдаг энэ чинь нодлонгийн цагаан сараа. Дандаа тэр шигдээ явах. Иднэ, иднэ тэгээд явах юм. Яс аав чи хүэлтэй ирсэн хэрэггүй юу? Оо ирээгүй. За за за. Йоо ёо ёо. Эдгээр энэ насын 7 айлм нэрээд. Аа гоо гоо дүү дүү дүү. Би тоолдоо тоглож байгаа шүү дээ. Идэж ууж болно шүү дээ. Чи бас цагаан сар болж байна. Одоо идэв тэгвэл. Хүүхдүүд за яах вэ? Хөөш. Энэ хүэлтэй бэлгэсэл амд амд аав нэг аяг цай өгдөг. Гэлээ би хийгээд өгөө. Аяг. Йоо, хүэлтэй бэлгэсэл мэл андуураагүй үз. Гүү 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 гүү. Айгүй юу? Гүү. Хойлон дээр батаа ахт одоо ярко өгсөн байлээ шүү дээ одоо. Хин? Та. Би битгий удлаар энэ өгсөндөө энэ. Тэгээ ээж одоо энэ жил бэлгээ таагаараа мэдүү. Чил бэлэг За хариуцсан. би би энэ жил хариу. Та хоёр нэрээ бэлэг гэснээс биш. Наваад одоо яах гэж тэр утга зохиолын дээд сургуульд оруулсан юм бэ? Юу? Савл хийвэл одоо дандаа шүлгэлж яах юм. Автобус ороод кондуктор та аав кондуктораа би энэ юу. Өө Алтан хангаа насыг наслан суугаа азар бүрдүүд минь амар байна уу? Аа сайн сайн. чи зүгээр л ээж аав хоёр минь сайн байна уу гэж хэлж болох уу болохгүй юу? Алган дээр нь хөлбөч өссөн алтайхан чи минь юу байна? Юмгүй дээ. Хоёртой юм. Гэхдээ чи бололтой битээ ингэ шүлгэлээд байлаа ямар хэцүү юм бэ чи. Явсан газар болгондоо ийм шүлэг мүлэг хийж явах вэ? Харин тий. Хөөс аава та энэндээ хэлээч энэ бэлдээ хэлээч. Холбол бэрмэнд болох болохгүй гэдгийг хэлж бай. Битээ ингэ шүлгэлээд байлаа. Тийш чи шигсэндээ битээ шүлгэлээд байлаа. Ээ шүлгэлдээ надад. Охин минь охин минь битгий ойлгохгүй шиг үг яриараа онцож юм. Йоо битээ ёо. Битээ ингэ толгой холбоотой л да ямар хэцүү юм бэ? Яана толгой холбоо. Ойлголоо ойлголоо хонгор минь одоо би чи шүлгэлэхгүй. Хөөс ямар хэцүү болоо ч одоо. Болио болио. Ямар тээтэй юм. Хизээ хизээ хизээнээсээ манай тийм яруу найрагч байсан бэ аав. Та мэднэ үсттэй. Гэхдээ зүгээр л халуун ам хүлээр хай заав ээж юм юу вэ чи өөрөө. За за болио аа. Одоо болио одоо шүлгэлээ болио. За юу. За шүлгэлээ. За яг. Шүлгэлэх гэдэг. Юу яа? Юу юуны ундраа нөө аав юм уу нэг бэлдсэн үү? Гол юм аа мартсан байж та аав ийсэн байх. Би нөө нэг юу яахгүй юу? Гадаад явхад нөө материал оруулсан чи бүтдэггүй. Тэгэхээр нь одоо яа итэвэ зэлээ тэрэ гэж хийж аавын материалыг оруулсан чи харин доо бүтдэг шүү дээ. Аав босоод. Юу юу? Юу яа заа юу? Аав одоо солонгос юу? Солонгос уу? Аа чи Ажил. юу гэж байгаа юм бэ тамина энэ чинь Аавыгаас Юу юу гэж араас нь би очиндоо ээж юм аа гэж би араас нь очив. Одоо энэ жижиг өрөө чи багтахгүй байж тээ тийм биз дээ. Тийм л дээ. Гэхдээ гөгшин настай хүн яаж вэ? Тэгвэл би араас нь очино аав наашаа эргээд аргагүй чимгээ миний хүүгийн хэлдэг үнэн шүү. Ганц цомгор өрөө чи яаж болтгийг хөдөөнөөс хүн ирээд 2 монгол гутал хайдаа тавих чинь би биений харахгүй байгаа. Тэгэхээр тэр би нэг бас нэг солонгос явж нэг ажил төрөл хийж бас байр байр юм хийж. Чадахгүй яа тий. Жохон бэлдээд. Өссөн болохоос биш үгсэн биш. Ганаа шийдсэн. Аав, миний энэ ингэ аав. Жоо хэрэг болж магадгүй бас. Яа магадгүй шүү бас. Яасан гайгүй. Хэрэг бол. За чимгээ минь. Миний сайн сууж идэх юм шүү. За яа сайн сууж байгаараа. Би хагаа бодоорой. Чи харин сайн яваа. Тэр хүний газар биеэл сайн бодно шүү. Бас нэрээ. За садыг гэж салсангүй солонгосын ихээр садлаа шүү. За би хагаа бодоорой. Би бол гайгүй. Хүн явдаг газар аа. Та чи такси хийчээд байгаа юм биш үү одоо? Яасан бэ? Ийм хурдан уу? Яасан? Такси нэмэн орсон. За аа өглөө нисэн шүү дээ. Өөч тавиач. Тэр ээж нэг үнсээ. За за за. За ирж байгаад нэг хацгийг чи үнсээ. За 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 ээж ээж аав. Ямар хэцүү юм бэ? Юу яах юм бэ? За чөм чөм чи одоо юу? За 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 за. За аав яв аав яв аав яв. Араас чи би яваад очиж та за ээж. За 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 за. За за за. За аав. Зүгээр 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 аав. Өглөө идчихсэн шүү дээ аав. Мэдчихвэл доор өглөө идэх явна шүү дээ. Миний өвөө тэгэж шүү дээ. Хүний газар намайг бит юм мартаарай. Юу гэж мартах вэ ээж юм? Ээж. Одоо яг өөдрөг байл та мэдүү. Сайхан сэтгэл санаагаа өрг. Аа? Одоо бити ингээд унжаагаад ингээд суугаад байна. Тэгээд галт малч өдөл. Хөөе. Ээж. Хамтын соёлын одон бүжиг бол. Чи бүжиг. Өндөр өндөр өөнөр байлаа шүү дээ. Баяр. Сайхан бүжиг байв ээж. Юу гэж тэр Яа аа минь бас яаж ч та яа юм. Тэр боёгийн хэлдэг Ахмадын бүжиг мүжигэнд орвоо. Өндөр өндөр өвчүүд байдаг юм шүү. Тэрнээс болгоомжтой яваарай заа юу. Аа. За чи намайг хүлээж байгаарай. За. Хүлээн шүү. Үерхэдээ үнэн ч бай шүү. Би чамайг аа за ганцхан үнсчихсэн. За намайг хүлээгээрэй. Хүлээлгүй яах вэ? Би үерхэдээ үнэн ч шүү. Итгэл алдахгүй. За за за. За аав нь явж юу за цааш такси хүлээдэг юм чи. Сайн яваарай. За ээж гэж гүйцэтгэл. За яах вэ? Ээж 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 одоо юу яа заа. Одоо дээл хуцаа сойд аа. Одоо тэр тож их чимэгчээр очие. Сэтгэл санаагаа сайн сэргэлэн байлаа да. Өрөөдөр чинь бас цагаан сар шүү дээ. Сайхан баяр болж байна. Байв ээж. Аа явсан. Аул хамт явсан ба. Та зүгээр ээ. Та түмэн би араас нь юу юу болж аль гэж. За ээж хуцаа сойд аа. Үүний түрүү хуцаа сойд. Хүний нутаг гэдэг хүний нутаг л байдаг юм байна. Ажил төрөлж олдохгүй. Ямар азар харин би харвагтаа язгуур урлагаар хичээлдэж байсан. Эннийхээ учинд нэг хэдэн доллартай болоод нэг нутаг үтсэн юм байсан. За сургуулаа хийдэг хэрэгээ. Эртэннөрөдийн цагтана батсах гэж нэгэн сайн мэрэг байж байгаа. Эхнэрээ хүүхдээ амьдралын эрхэн дөрхөө эхний гадаадад ирээд бүрээчрээ сууж байхыг үзв гинэхөө. Яа энэ агаар нь хүртэл ямар эвгүй юм бэ? Хөөмөл гэсэн чинь нэг хоолой сэрвгнээд ах юм. Аа хат дуулна да яах. Эртэннөрөдийн цагтан батсахгүй гэж нэгэн сайн ирэл байж байгаад эхнэрээ хүүхдээ оо сайн байна уу? Хана мана мана сиё. Юу гарси? Язгуур урлаг мэддэг юм шиг. Язгуур урлаг. Монголоос ирсэн бацх. Ээ чи чавцаагаа юу ч мэдэх вэ? Эртэннөрөдийн цагтан батсахгүй гэж нэгэн сайн ирэл байж байгаад эхнэрээ хүүхдээ амьдралын эрхэн дөрхөд танай нутаг дээрээ хүрээ царайдаа сууж байгаад үхснээ хараад байгаа муу новшвэ чи хоо чи хуцаа та аа хоо яах нүгэ яриад байсан чинь янз янзын юм яриад байгаа нөхөөгүй юу аа? Миний дүү чинь Монгол хүн үү? Я солонгос хүн байна хасаа. Ямар солонгостой адилхан харагдаж байна. Яа тэгээ 5 жилийн дайсных тэр үз. Ах нь байна яах вэ? Нэг онгоцны билетний хэдэн доллар тэр мэр хамаагүй заяа. Танаад нь юм а тэр нэг гүүрөөс тэнд очие заяа. Наа чи би хүмүүс суулгаж зураг зурдаг байхгүй заяа. Ойлгож байна уу? Ойлгож байна. Үй тэгвэл миний дөө ахийнх нь энэ хуваа таалагдахгүй болохгүй байна. Харин тэгээ хол газар шуваагаа заяа яа. Миний дөө тэгвэл ах нь байна. Чамд би нэг өөр номер үзүүлье заяа. Ээ юу ч хамаагүй. Юмыг яаж мэдэх магадгүй шүү дээ. Тэр чиж магадгүй. За. Яах гэдэг вэ? Таг байвал энийг асаагаад. Энийг зүгээр Аюултай хүн байна. Яг харахгүй аюултай хүн. Гэтэ хөш та энэ тэгтэй явж байна. Гүүний юм даш нэг хийгээд тэнд даш уугаа заяа хөш. Багын тэнд байж байгаа хөө. Би нааш харин би зураг зурж хүн гаддаг гэж явсан. Яах гэдэг вэ? Тэгвэл миний хөө чи наана зураг зурчих ах нь байна. Энд чи нэг гам шүдээр зогсож байгаа уугаа. Наа чи би харин наа чи зогсож байгаа баатар гэдэг зураг зурдаг байхгүй та. Яас юм ойлгохгүй байна. Миний хөө нэг адгийн чинээ газар өгч штэ. Наа чи миний зураг зурдаг газар гэдэг яах гэдэг та одоо. Чи чи одоо адилхан Монгол хүн байж нэг нэгэндээ туслахад яадаг юм. Юу гэсэн үг юм Монгол яа за яхаараа заавал Монгол туслах хэрэгтэй юм. Гэхдээ би чамайг нэг харсан залуу харагдах чинь. Чи чи Монгол байхдаа баян хөшүүн. Манай хашаанд буух гэж гуйгаад байсан залуу. Тэр ямар амаатай юм? Тэр үедээ өнгөрөөд үз. Та одоо явж үз та юу ш. За явна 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 явна. Намайг энэ дээр тэргээ босоод ирэхэд энэ дээр явцсан байж мэдүү. За явна явна. Явахгүй ч цагдаа удаа тэр баялцууд аваа явуулна. За чи баялжаарай за юу. Баялжаа. Гадаад очиод баялцсан хүн би лав дуулаагүй юмдаг. Химараа гайхуулах хэнтэй чи. Хүний нутаг гэдэг хүний нутаг байдаг юм. Сэксгэрч гисэн ээж минь. Сэрхийч гисэн гэр минь гэж. Миний Монгол шиг их чөлөөтэй хаавар амьдардаг орон энэ дэлхийд хаавар хаанч байхгүй штэ. Миний Монгол шиг их чөлөөтэй гурааран амьдардаг их орон хаана байна хүмүүсээ? Хаанч байхгүй шүү дээ.